Дэлхийд аяршиж байгаа энэ үед оюутан залуус нийгмийн түүчээ болсон. Тэгвэл одоогоос 25 жилийн өмнө жарчсан хувьсгал эхэлж байхад жагсагчдын дийлэнх хувийг оюутан залуус эзэлж байсан нь тухайн үедээ залуучууд ардчилсан хөдөлгөөний нэгэн чухал хэсэг байсныг илтгэж байгаа юм аа. Учир нь аливаа шинжлэлийн гол хөдөлгөгч хүчин залуу үеийн төлөөлөл буюу за нэг үгээр бол оюутнууд байдаг нь дэлхийн нийтийн жишг болон тогтсон байгаа. Тэгвэл Монголын оюутнууд ч үүний нэг адилаар өөрчлөлт, шинжлэлт үнтэй хувь нэмэр оруулсан гэдгийг Улсын хурлын гишүүн болд ардчилсан хувьсгалын 25 жилийн ойцоорсон лекцийнхээ үеэр оюутан залууст ярьсан байна. Түүнчлэн бидний амьдарч байгаа энэ нийгмийг бий болгохын тулд жагсагчид тухайн үед өөрчлөлтийг хийж чадсан ч гэлээ одоо ардчиллын зарим үнэт зүйлсэд гажуудаад байгаа учраас цаашаад залруулах зүйл их байна гэдгийг тэрээр хэлсэн үгэнд онцолжээ. 25 жилийн өмнө Монголын ард түмэн хамтаараа хийсэн хувьсгалын үндсэн өнлөмж, үр дүн бүдгэрсэн үйл итгэх, эргэлзэх, өөрчлөх хандлагыг нийгэмд төрүүлж байгаа нь ийм өгүүлэхэд хүргэж байна. Товчтой бол харамсмар нэн даруй засгийн хичээнгүүчтэй гажуудал, завхар алдаанууд гарах болжээ. Нийгэм ард олон энэ байдлыг цааш удаан төвчгэргүй босон гэдэгтээ та бүхэн санал нэгдэх байхаа. Хоосон амлалт, цэцэрхэл, хэрүүл, худлын манд бид төрч эм нэгдэлгүй зүтгэлгүй итгэхгүй болсон байгаа нь нууц биш юм аа. Монголын ардчиллын шин төрлөг сэдвтэй энэ хүлээгцийг хөдөө аж ахуйн их сургуулийн багш оюутнуудын урилгаар зохион байгуулсан байна. Учир нь тус сургуулийн зүгээс ардчилсан хувьсгалын анхны шанг таталцаж явсан гэдгээ оюутан суралцагчдаа танилцуулахыг тэднээс урьж зорьсон байгаа. Өөрөөр хэлбэл 1990 оны 3-р сарын ихэр ардчилсан хүчнүүд жагсаал хийх үед хөдөө аж ахуйн дэд сургуулийн оюутнууд инх тайвны гүүрийг даван орж ирснээр нөхцөл байдлыг өөрчилж байсан гэдгийг тухайн үед жагсаалд оролцсон иргэдийн төлөө болол ярьсан байна. Монголын оюутны холбоо гэдэг ийм улс төрийн том байгууллага байж шүү гэдгийг нэг ард нийтэд ойлгуулж, тэгээд энэ улс төрийн 3 хүчинтэй нийтлж 4-т хүчин болж манай байгууллага ороод ингээд 3 сарын 4-ний өдрийн том чагсаал болоо. Тэндээсээ шаардлагуулсан улс төрийн төвчөө одоо гардуулаад ингээд 3 сарын 7-нд бол үсгэлэн эхэлсэн. Аа үсгэлэн эхлээд 2-р хоногийнх нь болж байгаад одоо нөгөө хүмүүс талбай дээрээс тараа явцсны дараа 9-ний өглөө бид нэр одоо хичээл аялт зохион байгуулсан юм аа. Энэ хичээл аялт бол нэлээд том хэмжээний. Яг л тэр үед нөгөө талбай дээр хүмүүс байхгүй болсон. Ингээ хөдөө аж ахуйн дээд сургуулийн оюутнууд энэ дээр 9-ний өглөөний 8 цагт хичээл аялт зохио. А хичээл аялт зохиоход хоёр янзын юм гарсан.